цагэр төлбөр цочны ярилцлахаар үргэлжлүүлж байна. Цар тахлын хатаг хөл оройн үед теле хичээлийн хурд орсон өөрчлөлт, төгс хангийн сурагчдын хичээл, хаврын шалгалт гээд боловсрлын байгууллагын цаг үеийн асуудлаар уна сэтгүүлч салбарын сайтаар ярилцсаныг одоо хүлээвч байна. Өнөөдөр үүгэж тав хүнд баярлаа хөтөлбөр танд цочны ярилцлахаар үргэлжлүүлэн өрөхөд бэлэн боллоо. Энэ удаад бид боловсрол зүйн холбооны сайт ин хамгаалалтаа цаг үеийн асуудлаар ярилцахад бэлэн боллоо. Хатаг хөл оройн үед тэрнөөд боловсрлын байгу болоод өнгөрлөө. Тэгэ энэнтэй уялдуулж бид нар бас судалгаа хийж үзэхэд ерөнхийдөө энэ теле хичээл орж ирэхснээс хашвал бол багш нарт, сурагч нарт эцэгчүүд маш их ачаалт үүссэн байна гэдэг ийм нөхцөл байдал үүсвнээс шалтгаалаад одоо бид нар бас тодорхой теле хичээлийн тав цөөлж байгаа. Замун телевизээр нөтрүүлж байгаа өдрийн тав одоо бууруулж байгаа ийм арга хэмжээнүүдийг авч. Жишээ нь одоо 7 хоногийн өмнө 7 хоногийн 5 өдөр теле хичээл, 1 өдөрт одоо 2-оос 4 цаг ордуг гэсэн болвол бид нэг өдрөөр багсаад 7 хоногийн 4 өдөр цагийн бас багсаад нэг цагаас 3 цагийн одоо теле хичээл оруулах энэ гуриmd бас шилжүүлж байгаа. Аа одоо яг энэ цаар тахлын үе теле хичээл орж байгаа үе бол одоо юу гэдэг хамгийн том хөрөгчтэй төгсх ангийн хүүхдүүд болчоод ишүүдээ гэсэн юм шүү дээ. Шүүмжлэлэг бол эцэг эхчүүд хэлж байгаа то боддож гэсэн одоо сургууль төгсөж байгаа хүүхдүүдийн үед бол танихмар хичээл орж ямар нэгэн мэдлэг авахгүй болохгүй шүү дээ гэсэн юм шөнийл байна. Таинд төгс хангийн хөөгтүүдийн тухайд ер нь одоо боловсраллын яаснаас арж байгаа бодлогын тухайд ер нь мэдээлх үү. Өнгөрсөн онд төгссөн эстейн шалгалтанд орж байгаа хөөгтүүдийн оролцоо тацхын бол улсын хэмжээнд 40 орчим мянган хөөгт энэ жил эстейн шалгалтанд орох юм байна гэдэг ийм уурчлан тооцоо байна. А гэхдээ хамгийн гол нь асуудал болоод энэ эстейн шалгалтанд бэлтэх асуудал байна. Тэгэхээр хөдөө орон нутагт бол сая 3 сарын нэгнээс энэ танхимаар хичээл эхлээд харьцан о тогтог хоцрогддог нөхөх эстийн шалгалтанд орох энэ давталга авах энэ нөхцөл байдлууд нь үүссэн байсан. Одоо хамгийн гол асуудал бол өнөөдөр Улаанбаатар хотод сурж байгаа хүүхдүүд баг. Улаанбаатар хотын 12 дугаар анги төгсөж байгаа эстийн шалгалтанд өөх шаардлагатай юм хүүхдүүд байгаа. 4 сарын 25-ноос хойш одоо хөлөөрээ тавигцны дараа бол ахлах ангийн 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүд ихтэй зургуулуудын төгсөн ангийн хүүхдүүд дадлага хийгээд аммун танхимаар одоо шаардлагатай тавталхууд авах энэ боломжууд энэ биднэр хангах одоо боломж байна гэж харж байгаа. За нийслэл бол одоо ингээд хатуу хөл өрөөний үед бол яг юм боловсрлын байгуулгын үйл ажиллагаа зогсцсон байгаа. Мас нэг анхаарал татаад хүмүүсийн дэ шүүмж тавуулсныг асуудал бол энэ ховийн өндөр төлбөртэй ихтэй сургалтуудын төлбөрийн асуудал төрөн уугийн хатан байж болох уу тодорхой хэмжээне зөвхөлд хийж болох уу гэсэн юм эцэгчүүдийн хүлээлт бас байх шиг байна энэ дөрүн та ямар гарс өрт. За энэ бол угнасаа өөрөө энэ ковидын хөл өрөөний тухай хуйлтай хуулийн залттай юм байна эн заалтын дагуу болвол боловсрол шинжлэх ухааны сайдын төр журм гарсан. Хамгийн гол нь асуудал юунд байно вэ гэхээр оо одоо хичээлийн сонголттой үед болж нөгөө жилийн хичээлийн төлбөрийг ингээд урчил жилийн жилийн өмнө урчилж яадаг нэг юм буруу тогтолцоо байсан юм байна. Тэгэхээр энийг ямар ч байсан ингээд төр журмаар бол бид нөгөө ямар нэгэн хичээлийн ээг одоо сонголтыг барьцаалж эцэг гэрчүүдээс одоо мөнгө өсөлж явж авч явахгүй гэсэн оо энэ чиглэлээ бол сургуулиудад төргсөн байгаа. За сургуулиудад бол сайн энэ асин зэн цахим сургалтанд орсноос хоош бол оо тодорхой төлврүүдэ хөнгөлвülсэн, төлврүүдэ хаошлуулсан сургууль сургуулиуд өөр байгаад байна. Гэрн яг хуу төрээс бол тодорхой дэмжлэг өгсөн. Энэ бол нөгөө тог цахилгааны үнийг хөнгөлсөн. За мөн энэ ховийн үнд сургууль болон төлөвшөлтэй ихтэй сургуулууд ажиллаж байгаа багш нарын нийгмийн даатгалын сэмптлэгийг хойшлуулсан гэдэг. Тэгээ нэг сурагч буюу нэг оюутан тоногдох төрийн хөнгөлт бол 100,000-аас 300 орчим мянган төгрөгийн хөнгөлөлттэй авах ийм хэмжээний одоо болонжууд байгаа юм байна. Тэмцээс бол юм одоо ингээд төлбөутх 88 ихтэй сургууль за хоовын 100 60 талаад сургууль сургуулууд байгаа. Энийх ихэнх нь 120-аад а дүнд сургууль Улаанбаатар хотод байна. Тэгээд энэ сургуультай бид нрос тодорхой хилцэлд орсон. За мөн тодорхой нөхцөлүүд тавьж энэ төр журмыг оо мөрдөж ажиллах ийм шаардлагадтай бас тавьж байгаа. Тэгээд ямар нэгэн байдлаар одоо ингээд хичээлийн жил эхлэхтэй холбогдуулан эцэг хүүддээс бүхэн хичээлийн жилийнхээ төлбөрийг нөхж авах хүмүүс эсвэл одоо ямар нэгэн байдлаар хичээр сангалттай уйлдуулж төлбөрийг одоо үтэн <гудин> жилдэр нэг их нөхцөл байдлууд байхгүй гэдэг ийм журмаар зохицуулагдчих. Бид нар төрөөс нь хувьсах зардал өгдөг штеп. Тэгээд энэ хувийн дунд сургуулиудад өгч байгаа хувьсах зарлыг өөхтэй бид нө тодорхой нөхцөл тавьж байгаа. 2 дугаарт хичээлийн хэмжээ хэмжээ эмзээн дүржлүүд хийх нөхцөл ханах хэвээр. 2 дугаарт бол нэгэн таарын хувьсах зардал авч байгаа учраас нэмэлт одоо эцэг эхчүүдээс авч байгаа төлбөрийг зөвхөн гүйтгэлээр нь ав гэж хичээлсэн одоо танхимынхны өдрийн тоогоор эм хичээлсэн цагийнхан тоогоор гүйлгэжлээр 나와 тэрнээс л одоо сар уйдрал бүхэн жилээр нь одоо энэ төрлүүдийг авч болохгүй гэдэг ийм шаардлагуудыг бас энэ төр журмар зааж гүсэн баг. За сүүлийн асуулт а хичээл оцрогдлын ер нь одоо яах вэ гэсэн ийм хүлээлт ус эцэгчүүдийн донд байна. Коронавирусгээд бодлхийда ямар боловсролын систем одоо тэр згэр оцрогддож байгаа гэсэн ийм мэдээлэл өн та манай улсын хэв одоо хичээл оцрогдлыг хэрхэн арьглах юм боломжтой та гэж асууж байна. Бод ерөнхийл боловсролын донд сургуулд сурж байгаа хүмүүсээс нэг 100 он 78 сая хүн хөт бодтой одоо хэчээлээ оцрогтд орсон байна. Энэ нь бол цахилгаангүй, интернетгүй, тийм ээ, mm -hmm. гар утасгүй одоо ийм олон өрх айлын хүүхдүүд байгаа учраас бол хамгийн түрүүний 178 мянган хүүхдүүдийн оцрогдлыг нөх чиглэллүү бас яам бодлого гаргаж ажиллая гэж тодорхой туслах хөтөлбөр гаргаж байна. Mm Тэгмээ -hmm. ч очоос эхний эхний эрдэндийн 178 мянган хүүхдийн оцрогдлыг арилгах нэгд хоёрдугаар нь бол энэ баталсруулын салбарт үссэн ковидтой холбод угор үссэн хацрууллуудыг нөхөх энэ ажил бол зөвхөн нэг сар одоо 2 сарын ажил биш магадгүй ирэх 2 жил 3 жилийн хугацаанд тем үр дүнгийн үндсний хэмжээний хөтөлбөр одоо Батал сахины газар танилцуулсан байна. Тэгэхээр энэ хөтөлбөрийн дагуу бид нар одоо бүх шатны одоо боловсролын байгууллагууд бол хацруул нөхөх ийм хөтөлбөрүүд хэрэгжнээ. За танд баярлалаа. Амд хүсэн үзэж та бүхэнд баярлалаа зочны яриас л өндөрлөж байна хөтөлбөр танд үр дүнгийн хүрэх.